سمنه صح وسمنه شكرا سس خيوانه يوه اخوي ياش ята шино гай гай тэгти юу н том тоо хэрэгт хүмүүс ирэн тэлж алж ажих шиг үн тээ го одоо тэгэл ихнээс унжлах шиг шин ихнээс унжина ядраа туу зүгээр ямар амир юм бэ гой ч тэгэл том штэ ер нь бол за ингээд ер нь аймаг орнот хэр хөдөж авч байна сайхан хөдөж авч штэ монгол ардын ном сая одоо би тэг хоёр уулздаг үстэй ажиллалтаа тэнцэж байгаа том ажлууд явагдаж байгаа болохоор аа за нэг зургийн асуулт байна за ямар зургийн асуулт байна за энэ засгийн үе юм биш тээ хамгийн амжилттай ажиллаж байгаа гурван ямны нэг гэж бүр нэг бүр дүр чимээ сонсоод байгаа байхгүй тэр яг үнэн үү үнэн үнэн мэл хончин гэсэн штэ арт төмний санал асуулгаар гурван одоо хамгийн сайн шинжилэл хийгдсэн гэж гарч ирсэн нэг нь бол боловсрал нэг нь бол ийм монгол яваа цахимжилт нэг нь бол ажиллаж байгаа цахим хөдөлгөөн юм тий гурван тоо ажиллаж байгаа юм ажиллаж байгаа яг хуу байрлын хувьд салсан байж болно шүү тэгэд юу байна л да сонирм байл да айл жуулчтай ингээд нодлонгоос хойш ингээд баахан гадны том том инфлюенсерүүд төрчээрээ л те ер нь ямны хийсэн ажил гэж ойлгосон тийм ихэд ямны урлагаар ирсэн тийм үү а тэгээд ер нь бол айл жуулчтай одоо өнөөдөр шинэ Улаанбаатар 20 онц жууж байгаа сураг байна тийм үү өдөрт үү тэгээд өдөрт тийм тэгэхээр урд нь хэдэн онц жууд гэсэн одоо миний ойлгож байгаагаар солонгосоос маш олон баг бүхөтөс нь чинь байна шүү дээ солонгосоос 7 онцт нэг 14 орчим онц жууд байсан шүү дээ одоо өдөрт 20 онц одоо ч өдөрт зөвхөн солонгосоос баг 20 онц жууж шүү дээ тэгээд ахаад бусад дүр Сатаа капа бодлоо. Энэ бол аль жуулчны юм үзүүлдэг гэж ойлгох уу? Эсвэл одоо Монголын засгийн газрын бодлоо хайлчлалтай мэдээж байгалийн шалжуулсан юм гол зөвхөн байна. Тэгэхээр агарын тээврийн либерачлыг танаа юм ичтэй хийж байгаа гэсэн үг үү? Ард нь хоёр хон ави компанистдаг байсан шүү дээ. Одоо солонгосын маш олон ави компанистдаг шүү дээ. Хоёр засгийн газар ажиллаж байгаа. Нэг кабинетийн зарчим. Тэр болохоор өнөөдөр бизнес чөлөөлөх асуудлууд, агарын тээврийн либерачлалын асуудлууд, Монгол улсын гадаадд сурталчлах асуудлууд, эрсэн зочтой одоо жуулчтай аятаа тутаа байх асуудлууд мөн одоо Монгол улсыг сурчлах маш олон ажлууд явж байгаа. Тэгэхээр энэ бол нэг засгийн газрын хийсэн кабинетийн гол ажил. А гэхдээ гол зохион байгуулалтыг хийж координацыг хангаж ажиллаж байгаа нь бол байгаль орчны ажилч тэ. Нодлон 2023 онд хэдэн жуулч ирсэн Монгол дээр? 651,061. А бүр 61 гэж тоод байгаа. Оо тийм шээ. Нэг жуулчны төлөө хэлсэн амар юм шүү дээ. Тэгэхээр нэг жуулчны төлөөч ажиллах хэрэгтэй гэж ойлгох. Оо ажиллах хэвээр нэг ирсэн нэг жуулчны сэтгэл ханамжтай буцаага цаана дахиад 3-4 жуулч ирдэг гэдэг тооцоо. А улсын эдийн засагт 1.3 тэрбум ам.доллар уу 4.9 их найд. Өөрөөр хэлбэл энэ чинь Монгол улс яг ийм ухдаг буюу уул уурхайн салбараас гадна ургуулдаг буюу энэ байгаль орчны ихтэлтэйгээр аялал жуулчлалын чиглэлээр яг Монгол улсын 2 дахь тэрбум долларын тэрбум долларын орлого олсон салбар болж байгаа. А тэгэхээр 600 хэдэн мянган нэ? 651,061. 600 шууд ингээ бүр ингээ статистик болгож ирсэн юм шиг яа. А ер нь урдлын рекорд ер нь тэрнээс илүү байсан юм уу? Эсвэл ер нь юу? Монгол бас түүхэн даах удаа 651,000 жуулч удаж авсан. А тэгэхээр 651,000 жуулч ирэхэд ойролцоогоор нэг тэрбум уурамцсан. Нэг жуулчнаас нэг 2000-аас 2046 доллар үлддэг. А энэчлийн төлөвлөгөө. Энэчлийн төлөвлөгөө бид нар 1 сая жуулчин 2 орчим тэрбум доллар гэж төлөвлөж байгаа. А энэ бол үнэхээр том үйл та. Тэгээ нөгөө эдийн засгийн судалгаа 6.6 их найдвар гэжтэй. А тэгээ бас нэг сони юм сонслоо. Нөгөө хууч нөгөө ингээд аргал янгэр мангэр өвчин одоо шонхор мохор араб руу гарах чинь дандаа яамнаас шүрлэр гардаг гэсэн тий. Энийг яам болчих юм бэ тийм үү? 2022 оны 6 сард батлагдсан зөвшөөрлийн тухай хуулийн дээр бид бас саналаа өгөөд өөрчлөлт оруулад тэгээд одоо шил шонхорчин бол ерөөхдөө шинэ нэг газар. За. За тул цаагс агнор дуудлах хөдөлтөө өөрөөр хэлбэл амир уу шилжчихсэн. Гэрсэн орон нутгаар бүгдийг цахимжуулаад орон нутгаар бүгд амжилтсан. Яа, зорилго нь ямар ч тээ. Орон нутаг өөрөө төр өрөөгөөж ин хүртэх хэвээр. Дээрээс нь аялал жуулчлалын өрөөгөөж бол орон нутагт шингэдэг байх хэвээр. Тэгээд одоо тэр чинь яам ч ордлуулж ордог гэсэн шүү дээ. Тэгэхээр тэр ордлогоос аялал жуулчлал юм үзлээ татгалзаад хоёрдугаад бас аялал жуулчлалаас ухчих байгаа юм шиг санагдахгүй нүрдж. Хариуцлага цутгах байхгүй шүү. Энэ ч одоо нэг дуудлага худалдаанд болснараа нэг тал та хэсэгчсэн. Хэсэг бүлэг одоо дуудлага худалдаагаар иргэд өөрсдөө оролцоод авдаг шударга системээр шилжсэн гэсэн. Нөгөө юу нэ төвийн бирж гэдэг шиг гоо бирж гэж байна. Тэмэр системээр орчиж байгаа гэсэн юм. Тэгэхээр бас бодлоо та байгаль орчны ажилчлалын яам гэдэг маань амьтан хамгаалах хэрэгтэй болохоос алах шүрд өгдөг байх. Ёсгүй юм шиг байна тийм үү? Ер нь бол хамгаалалт үржих бодлогоо одоо ярьж байгаа. Аа за за. Тэгвэл наа чинь бол ер нь бол бас энэ одоо өөр шин юм ямыг толуулсан шээ бас нэг гоё үйлдэл гэж байна. 23 оны 1 сарын 1-ний өдрөөс хойш газар олголтын бүтээн зогсолцсон шээ. Бүх газар олголт зогсолцсон. Нөө тэр зүйлж байхгүй. Бахгүй юус. Бүгд зогсолцсон шээ. Бүгдэн газар цөм бол. Ерөнхийдөө. Газар цөм бол ерөнхийдөө тэр орж иж явах хэрэгтэй гэдэг юм. Тэгээд бас нэг сони юм сонслоо. Тэр нөгөө карбон кредит гэдэг. Аха. Тэр яг ямар учраас юм бэ?
Тэр энэ нөгөө нүүрс төрөгчийн зах зээл واخхой юу? Өвчл төрөгчийн зах зээл гэсэн. Өөрөөр хэлбэл энэ нүүрс төрөгчийн явуулж байгаа шингээлт тутамд орж ирж байгаа одоо доллар гэсэн үг. Бид нар тэр бомод үнсний хөдөлгөөн гэдэг бол жишээлбэл манай улс 19 саяга талбай дээр ойн самтай. За. Тэгвэл 19 саяга нийт нотод өсөр хэдэн үү гэсэн үг? 8.2 үү гэсэн үг. Аа бас баг үн тий. Баг. Гэхдээ энэ маань 20.1 сая тон нүүрс төрөгчийн шингээлтийг явуулж байгаа. Тэрний мөнгөн дүн хэдвэж 1 тэрбум 433 сая ам доллар. Өөрөөр хэлбэл цаг 5 их найт төргийг бид нар зүгээр л байгаа он сам дээрээс олуулсан зах зээлээс мөнгө олгож авах боломж байгаа гэсэн юм. Тэгэхээр анхны төлбөр нь ордсон сургууль байсан тийм үү? Тэр бол бэлчээрээс. Он сам тусдаа бэлчээр ус тусдаа. Бэлчээр дээр бид нар 2.7 тэрбум төргө авсан. Тэр төлбөрийн хий өгдөө. Олуулсан зах зээлээс бас гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ чинь манай дэлхийн дулаар уур амьсгалын өөрчлөлт чинь энэ хүлэмжийн зах зээлтэй холбоотой асуудал гэхгүй юу? Хүлэмжийн ихээр ялгарсан дэлхийн өөрөө өвчл төрчгөө болж байгаа л хэлбэр. А тэгэхээр юу гэсэн үү? Одоо өөрөөр хэлбэл хөдөлмжийн их үйлдвэрд хий их үйлдвэрлэдэг амар ажилд үзсэн улс орнууд мөнгө төлнө. Мөнгө төлж ирэх гэсэн үү? Ерөөсө мөнгө ингээд бид зах зээлийн хүмүүс тэгээд ирсэн. Нөгөө тэр бүмэд тарихсан санаачлаг шүү дээ. Тэр шиг цаана бас YouTube байсан юм тийм үү? Өчигдсэн байсан юм байна. Тэр бүм долларын зах зээл эргэлтийг бий болох том төсөл байхгүй. Аа. Тэгэхээр ер нь бүх юм бодлоготой хийгдэх гэж ойлгосон. Бүх юм бодлоготой юм уу? Тийм. За 6 сар болсон. 6 сар болоогүй байна. А за. Орон аймгийн өгтсөн биз дээ. Тий. Энд суугуул юм уу, уугуул юм уу? Яг нь манайх ч нэг усан айл. Тэгээ нэг усаас нааша ирээд энд хэсэг байжгаад Улаанбаатар руу явцсан айл хөхгүй. Аа зүг зүг. Тэгэхээр энд хэдэн жил усан юм? Сургууль дэс 10 жил дэс. Одоо чинь тоолохоор одоо хэдэн жил бай. Гэвч одоо 40 жил амьдарч байгаа юм шүү дээ. Зүгээр нэг нь бот нутаг орны хэд хоос асуух юм байна л да. Би булганы гаралтай байхгүй. Ялангуяа одоо булган аймгийн төвчлөрөөс үүсчихсэн хоёр аймгийн дундгийн булган гэдэг ерөөсөнд хэл булган дээр биш үү гэдэг юм уу. Тэгэхээр одоо өөр шинээр дэвшчих байгаа 3 аймаг дотор булган аймаг бол бас эдгээр сонгогчид хамгийн бага ч гэсэн булган бол нэлээд хүнтэй байр суурь идэж байгаа болов уу гэж бодож. Булганы тухайд ер нь булганд яг юу хийх гэж бодож байгаа. Булганы энэ хөгжлөр хоцорч байгаа юм яаж нөхөх гэж бодож байгаа. Яг нь булган аймаг одоо байгаагаа хэлбрээрээ ингээд байгаад байвал байгаа л юм. Булган аймгийн хөгжүүлэхин тулд заавал одоо жишээлбэл хөвсгөлтэй, орхомтой, булгантай нийлүүлж байгаа. Аршир өнгөж чинь. Булган аймаг бол малын тодорхойгоор Монгол улсад 5 ордог гэхгүй. 5. Тэгэхээр арширыг бид нар одоо үнтэй болох шаардлагатай байна. Тэр малын түүхий гэдэг үнтэй болох шаардлагатай байна. Энэ хөдөө аж ахуй газар тариалан гэдэг ашиглах шаардлагатай байна. Тэгэхээр хагас боловсруулах үйлдвэрүүд, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлдвэрүүд, дээрэс нь бид нар одоо энэ газар тариалан ашиглах, усаа тэнгилгийн зам оруулах гэдэг маш их ажил. Юу дүүрч шалгуур санагдав гэж бодож байна. Аа за. Жишээ нь миний өвдөсөн хотгон төсөмих. Аа. Хотгон төрсөн бол ингэдэг. Хөвсөлс 200, Эрдэнэс 200 байхгүй юу? Яг голд нь байдаг. А тэгэхээр 100 бол хөвсөлд өв болон турист базууд ажилладаг тийм үү? Одоо яг өөр шин чиглэлтэй холбоотой тийм үү? А тэгэхээр тэр турист базууд өглөө болгон жуулчд орж өглөө цай дээр өндөг гэж байгаа тийм үү? Тэгэхээр булганд хутгуудад ядсан нэг дахианы том аж ахуй байгуулах асуудлууд би баймар санагдаад байна. Тийм боловч цас дээр бол гахаа гой фирм, том фирмтэй тийм үү? А тэнгуүтээ одоо нэг хүмүүс яриад байгаа нэг ийм адгалсан өхрийн мах шүү дээ. Ямар өхрийн ямар ганцхан ганцхан өхрийн мах шин тэнд одоо булганд нэг Канадын фермер нөхөр хийгээл байгаа тийм үү? Тэр булганы тэр бүтээгдэхүүнийг бүгдийг нэгэд эргэлтэнд оруулаад за одоо зуны удирд булганыхан хөвсгөлтийн төрөөс бааж төрчгт нь хагчдаг. А өвөл болонгууд буцаад рефрижератор тракуудаар одоо Эрдэнэ дотор өндөг тэр нөгөө юм нэлдэг тийм эдийн засгийн тийм эргэлтэнд оруулаад. Тэр чим одоо бидний яриад байгаа нөгөө сум дундын үйлдвэрлэлийн дэх бохгүй юу? Сум дундын үйлдвэрлэлтэй. Одоо шилэл манай бүс нутгт нийтээ 8 сум дундын үйлдвэрлэлийн дэх багтар байгаа. Логистикийн одоо 3 том төр байгуулагдахаар болж байна. Тэгэхээр яг сайнны таны хэлдэг. Манай хутгын дөр орох уу? Тэр 8% нэгэнд бол байна уу? Их хутгатай байна уу? Их хутгатын нутаг. За баярлалаа. Манай нутгийн магц нь баярлалаа. Мэдлэг авах одоо тий. Баярлалаа. Хамжилт үсэ. За баярлалаа. Ер нь бол өөрөч юм бол ирээдүйд одоо бүрэлдэх их хурд бол заашгүй баг усуудын нэг гэж хөвдө бодож өгдөг. Тэр ер нь дэмжиж байгаа. Тэр Монгол төрд бол ийм төш хэрэгтэй шүү. Ирчүүдээ. Орхончуудаа бул А ерөнхийдөө хөшгөлчүүдээ энэ залуу сайн хараад аваарай Бат Эрдэнэ гэдэг шүү. За. Хоёр Бат Эрдэнэ байгаа шүү. Нэг Бат Эрдэнэ, Б Бат Эрдэнэ гэдэг хүн. Батулжийн. Тэгээ Батулжийн Бат Эрдэнэ гэдэг. За. Баярлалаа.